За, сайн уу, guys? За, би Үгүй. Нийт хэдэн голтой вэ? За, би дахиад бичлэг хийж байна. За, би энийг удаан тоглочихсон лоо. За, тэгээ энэ бүхнийг нь авцаа. Одоо энэ удаагийн бичлэг дээр бидний зорилго бол энийг авах 25 мянган. За, би бол энийг бол энэ бүгдийг нь барна. Тийм учраас одоо яах вэ? Одоо энэтэй үзнэ. Энэтэй үзнэ. За, энийг ялчаасаа илээ гэж хүсэж байна. Ингээд Нааш та ингэж яа. За. Одоогор бол би 2018 онд хэдэн гол оруулсан бэ? Одоогор бол энийг арай барахгүй. А, барцсан. Одоо барцсан. Оо, бараг. За за ингээд аваа. Энэ. За. Тэгээд би бол надад Robux байдгүй. Надад гэхдээ би Robux авч байсан. Robux дээр нэг тэнэг юм дээр үрцэн. Надад би 170 Robux авч байсан. Би Rivals дээр үрцэн. За, нэг буу авах гэж байгаа. Буу бас chest задлаад тэгэл тэгэж үрсэн. 70 Robux-аар. Оо, би аймар харамссан зээ. Яагаад харамссан? Яагаад гэвэл би 100 хэрэггүй юманд цагаа үрсэн. Chest-ээс нь би болохоор штэ юуны chest үрсэн. Юу лээ? А, skin-ий chest, бууны chest шүү. Тэгээ надад нэг хэрэггүй юм таарсан. Би golden chest гэж бодсон юм. Шар өнгөтэй хараа. Би одоо 7 7300 төгрөгтэй байна. За, коммент бичээрэй. За, энэ удаагийн бичлэг энэ үрээ. За. Би одоо боссыг анх удаа ялж үзлээ. Одоо энэ удаагийн бичлэг дээр одоогор бол өндөрлж байна. Дараад нь яг дуусганаа. Илүү гоё бичлэг хийж оруулж бас тэр зорилгоо биелүүлнэ. Одоогор бол боссыг ялж.